За, ер нь хотын соёл гэж бид нар бол төсөл явуулаа одоо 6 сар болж байна. Нийслэлийн 375 жилийн ойд тохиолдол явуулж байгаа. Энэ ажлын хүрээнд бол нэлээд томоохон ажлууд бол хийгдлээ. Дүүргийн нутаг дэвсгэр дээр байж байгаа төрийн болон бас аж ахуйн томоохон аж ахуйн нэгж байгууллагад бол 14 хоног тутамд шилжиж явах туг аялуулж байгаа. Энэ хүрээнд бол аж ахуйн нэгж байгууллагууд бол бас эрүүг тэрүүгээр шинэ ажлуудыг санаачилж хэрэгжүүлж байна. Бас нэлээд цаг үеийн олсон ажлууд боллоо. Хороо болгоныг бас нэг самбартай болголоо. Хорооны нутаг дэвсгэр дээр ирэхээр аль хороонд явж байгаа хүмүүс мэддэггүй. Тэгэхээр хорооных нь уулзвар дээр тухайлбал Сонгино дүүргийн 14 дугаар хороо гээд хорооных нь дугаарыг тавиад, за энд тэдэн сургууль, тэдэн эмнэлэг, тэдэн цэцэрлэг байдаг, тэдэн дэлгүүр байдаг, аж ахуйн нэгж байгууллага тэд байдаг гээд бүх мэдээллүүдийг ингээд хийсэн самбарууд бол бүх хороонд ингээд байрлууллаа. Хаягжилт бол бас жоохон таархан байдаг. Хуучин байрууд бол тэддүгээр байр гээд бид нар нэг сургаар л болдог ш. Стандарт хангах хуйцаар тийм хаягуудыг бол хүний нүдэнд харагдах хуйцаар хаягжуулдаг л сайн хийлээ. Тэгэхээр хотын соёл гэхээр одоо зүгээр нэг дүүргийн ч юм уу ажил биш байх л даа, тийм ээ. Мэдээж нийслэлд амьдарч байгаа хүн болгоны л одоо бас анхаарлаа хандуулах, хүн болгоны л дор хүрнэ хичээх ёстой ажил байх. Тэгэхээр яагаад одоо жишээлбэл Сонгинохайрхан дүүрэг одоо ийм санаачлах гаргаа яваад байгаа? Одоо юу гэдэг нийслэлийн засаг даргын тамгын газраас танайх энийг хариуцаа, одоо ийм ажил арга хэмжээ эхлэе гэдгсэн юм уу? Эсвэл та нар өөрсдөө санаачлал ингээд дүүргийнхээ хэмжээнд явж байгаа юм уу? Яагаад хотын хэмжээнд хийж болоогүй гэдгийг сонирхоод. Сонгинохайрхан дүүргийг бол захын дүүрэг гэж бас яриа байдаг. Хотын төв бид манай Сонгинохайрхан дүүрэгт ирэх гэж байна. Хотын соёлыг бид нар өөрсдөөсөө, хотын соёл гэдэг бол зөвхөн хотын даргын асуудал биш, дүүргийн даргын асуудал биш. Хэдэн нөгөө шар хандаацтангууд гэж ярьдаг. Цэвэрлэгээний байгууллагын ажилчдын асуудал биш. Хүн бүрнээ ингээ ухамсарласан үед л хотын соёл чинь цогцоороо бий болно гэсэн үндсэн дээр энэ хотын соёл гэдэг арга хэмжээг явууллаа. Тэгээ бусад дүүргүүдэд бас уриалах, хандаж уриалж байгаа. Энэ хотын соёл гэсэн энэ бидний хэрэгжүүлж байгаа төслийг дүүргүүддээ бас бүгдээрээ явуулаарай гэдгийг бас нийт дүүргийн дарга нарт бас хандаж уриалж байгаа.